Хөрөгшөл сар байна Хэдийгээр зорлох нь өөрчлөгдөлгүй үйлсэн ч Түүний ажлах арга байрал байнга өөрчлөгддөг Тимээс түүнийг даагчид ч бас өөрчлөгддөг Бурхан хэдий чинэ их ажил гүйцэтгэн Төдий чинэ их хүн түүнийг бүрэн дүүрэн мэдэж Хүний зан чанар түүний ажилд нийцүүлэн чине их өөрчлөгдөнө Бурхны ажил урагшил сар байна Түүний ажил хийцэж хуучин байдаггүй үргэлж шин Тэр хийсэн ажлаа хизээж давтдаггүй Хизээж хийгдэж байгаагүй ажлал түүний хийх зүйл билээ Ажлыг хадгалдаггүй Энэ нь байнга өөрчлөгддөг үргэлж шинэ байдаг Бурхан шинэ үгсийг ярьж өдөр бүр таанар шинэ ажил Хийж байгаатай адил Бурхан ийм ажлыг хийдэг Гайхалтай гайхалтай бөгөөд Шинэ гэдэг үг нь утга учир ёо Энэ бол үнэн үг Бурхны ажил урагшил сар байна Түүний ажил хийцэж хуучин байдаггүй үргэлж шин Тэр хийсэн ажлаа хизээж давтдаггүй Хизээж хийгдэж байгаагүй ажлал түүний хийх зүйл билээ Ажлыг мэддэггүй хүмүүс болон Үнийг мэддэггүй ойлгүй хүмүүсийн хувьд Тэд бурхныг эсэргүүцээр дуустаг Бурхны мөн чанар хизээж өөрчлөгдөхгүй Бурхан өргөж бурхан байна хизээж сатан болохгүй Гэвч энэ нь түүний ажил түүний мөн чанар шиг Тогтмол хувиршгүй гэсэн үг биш Хийцэж хуучин биш үргэлж шин Гэдгийг танах хэрхэн тайлбарлах вэ Бурхны ажил өрөгжиж өөрчлөгдсөөр байна Тэр өөрийн хүслийг харуулж үнийг хүнд мэдүүлдэг Бурхны ажил өрөгшил сар байна Түүний ажил хийцэж хуучин байдаггүй үргэлж шин Тэр хийсэн ажлаа хизээж давтдаггүй Хизээж хийгдэж байгаагүй ажлал түүний хийх зүйл билээ